Тархтын хоторын цэлжилтийг бууруулах, цайдсан нүрийг сэргээх ажлын үр дүн. Оны 2-р нөлөөгөөр хотон гол голдрлоо өөрчлснөөс Тархтын хоторын бүлэг нүрийн экосистемд ихээхэн сүргүүр дагуур бий болсон байдаг. Тухайлбал, хотон голын дөрөө нүр цойдсон нь тижээгдэлгүй болж, усны төвшин аажмаар буурсаар бүрэн ширгэсэн. Цойдсон нүр гэдэг маань Хөвсгөл аймгийн хэмжээнд 3-р том нүр байсан. Цойдсон нүр байсан тохиолдолд тэнд дээр маш чийгдэг уур амьсгалтай. Уулын ороогоороо будан татсан, ман татсан ийм сайхан нутг байсан гэж ярьж байна. Цойдсон нүр байхгүй 30-40 жил болсны дараа тэр орчимд бол хуурашсан, төчсөн, мал бичих аргагүй болсон. Тэгээд нуурын өөрхөн ёроол болохоор тэн дээр бол ийм байгаль цагуурын өөрчлөлт гарднаар нутгийнх нь бол ерөөсөө энэ нуураас сэргийлэхэн гэдэг хүсэл маш олон жил зүг явжсэн байлаа. Харин Тархтын хотгорын зөвлөлтийг бууруулах цойдсон нүрийг сэргээх ажлыг Хөвсгөл аймгийн засаг даргын тамгын газраас захиалж Prestige Engineering компани болон Шинжлэх ухааны академийн газар зүй геокологийн хүрээлэнгийн түншлэл хамтран 2021-ээс 2022 оны хооронд хэрэгжүүлсэн байдаг. Бид 2021 онд зураг тасал хайгуу судалгааны ажил хийгээд хотон голдроод инженерийн шийдлийн дагуу 403 метр далан байгуулж урсгал чиглүүлэх 1-2 сувг төлөвлөж одоо барилга угсралтын ажлыг хийсэн, гүйцэтгэсэн. Тэгээ барилга угсралтын ажил хийгдсэний дараа одоо цойдсон нуур руу хотон гол үндсэн өндөрлөөр 10.6 км урсч одоо нуураа ингэ тижээглэе ажлын үр дүнгээ гараа явж байгаа. 2022 оны 9-р сараас эхлэн хотон гол үндсэн өндөрлөөр урсан цойдсон нуурт цутгаж эхэлсэн юм. Цойдсон нуур сэргэснээр 35 сая метр куб усыг одоо нөөцлөж байгаа давуу талтай байна. Одоо нуур ширгэснээс хойш нуурын одоо ёроол нуурын дээр арал дээр одоо айлууд хавржаад услангаа байрсан тийм үр дүнгүүд байгаа. Тэр одоо гүйлгэн шийдвэрлэх ажил байна. Дээрээс нь одоо энэ ажлын хүрээнд ийгдсэн 70 сувыг одоо жил тутам сэргээх үйлчлэгээний ажлууд хийж явах шаардлагатай. Яг орон нутгийн зүгээс, ашиглагч байгууллагын зүгээс. Иймхүү төсөл амжилттай хэрэгжснээр хотон гол үндсэн голдрлороо урсаж цойдсон нуурыг нөхөн сэргээхээс гадна Тархтын хотгорын цэвдгийн алдрал буурч зөвлөлтийг сааруулан буян толын экосистем нөхөн сэргэх олон эерэг үр дүн гарч байна. Цойдсон нуур сэргэснээр одоо Тархтын хоторт 3-р том одоо нуур бий болж одоо тухайн амьдарч байгаа ард иргэд одоо улс орнд маш чухал ач холбогдолтой үр дүнтэй ажил болж байгаа маа.